За, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр Дундговь аймаг руу гараад явж байна. Тэгээ Сөрөлтөмөө Үлзий хоёр гэдэг энэ хоёр залуу бас л нийгмийн захиалга гаргаад ирсэн юм шиг энэ хоёр сайхан залуу дэлхийн чартер урлаг малчин айлын гэрт ороод ирсэн, зүгээр нэг уулын аманд байж байгаа хүний гар утсан дотор ороод ирсэн ийм үед бол хүмүүсийг хуран цуглуулаад тэднийг хүсүүлээд тэдний сэтгэлийн утсыг хөндөж алгыг ташуулаад тэгээ тэрийгээ зорилго болгоод тэрийгээ амьдрал болгоод ингээд явна гэдэг бол бас нэлээн одоо юм үзэд нүд тайлсан, хамар давж үзсэн ийм үзэгчдийн алгыг ташуулж явж штэ. Тэгээ энэ дээр ингээ харахтаа зэрэг надад их сайхан санагдаад байдгийг. Тэгээ дууных нь үгнүүд ч гэсэн одоо бас тэгээ өөрсдийнх нь нүүрний баясгалан бас их дандаа сайхан инээсэн, баярлсан, аз жаргал цагаан сэтгэл цацаж амьдардаг юм гоё залуучуудыг харахаар их бахархаж баярлж идэв юм бэ. Дөө нартай ярьж байгаад энэ бас нутгийн дөө нартай ярьж байгаад бас нэг очиод тоглолтын дундуур нь нэг одоо өөрсдөө мэдээгүй байгаа, цуг явж байгаа хүмүүс ч мэдээгүй байгаа, үзэж байгаа үзэгч ч мэдээгүй явж байгаа. Тэгээ Дундговь чинь бол их сайхан дуучид амьдардаг юм газар шүү дээ. Тийм болохоор зэрэг хоёр дүүгийнхаа тоглолтын дундуур нэг очиж тийм удаа гэсэн юм бодтой л явж байна. Тэгээд чөлөөт уран бүтээлчд маань өнөөдөр уран бүтээлээ хийгээд нэг дуу дуулахад ямар үнэтэй байх вэ? Нэг фонограм хэлэхэд ямар үнэтэй байдаг билээ? Нэг клип хийхэд ямар үнэтэй байх билээ? Тийм болохоор зэрэг тэр дараачийнхаа уран санг бүрдүүлэхийн тулд бас үзэгчдээ сайхан тоглолтоо хийгээд эндээсээ бас өөрсдийнхөө өөрсдийнхөө спонсорлоод ингээд л зүтгээд байгаа штэ. Бас асуух юм би. Манай хоёр залуу ямар хуу тоглож гин яаж гин энэ тэр зэрэг их сайхан тоглолт үзлээ гээд. Дандаа одоо бахархсан, баярлсан ийм сайхан сэтгэгдэл сонсогдож байна. Тэгээ би өнөөдөр очиод ямар дуугаа дуулчихдаг юм бэлээ дээ гэж бодоол. Өөрийнхөө хөгжмийн хүн цуг явж байгаа учраас сайхан бодож байгаад ямар дууных нь үеэр гарах нь уу? Ямар цаг үед нь гарах нь уу те? Очиж байгаад нэг сайхан үзэгчдтэйгээ нэг жоохон хамт дуулаад хоёр залуудаа сайхан баярлуулъя гэж бодоо явж байгаа. Тоглолт бол 7 цагаас 19 цагаас шүү дээ. Гэхдээ зэрэг яг сайхан таарж орж ирж байна даа. Одоо тоглолтон дээр нь ямар байдлаар яадаг юм байгаа нь тэгэл орж дуулна даа. Манай хэд бол мэдээгүй байгаа. Баруун тийшээ баруун аймаг руу холдоо далга болчихоос нүн ойрхон байхад нэг Дундговь аймагтай гээд одоо тоглолт нь эхэлсэн болов эхлээгүй болов. Тэгээд дундуур нь айг нь олж байгаад хараад хоёр сайхан дуу үзэгчдтэйгээ хамтарч дуулаад хоёр уран бүтээлчдтэй нэг сайхан элэг болчих. Төв алхын дуулалт жүжгийн театр. Тоглолт нь сайхан явж гин үү? Ид явж гин үү? За, сөрөлтийн тоглолтод сөрөлт хийгээд орчих тоо. Хөтөлбөрийн сөрөөд орчих тоо. Төмөө Үлзий маань дуулж явш. Арай болох орох болоогүй байна уу? Арай болоогүй. Арай болоогүй байна уу? За. Гоё дуулж шүү бас. За. Гоё тоглолтны нөөмөлөө ажих үедээ те. За, ингээд глошо тавьчих. Харин одоо бид хоёр дархан дартын харилцаа хошин толгуулна. Манай дархтууд бол ерөөсөө хүнийг ороод гарахад худлаа. За. За, за, за. За, за. Нандин цэнхэр тэнгэрийг хайлаа. Намрын гутан бүрчхэн хөөрхий. Насан өндөр аав ээж хайлаарай. Нартын жам. Туяатай сэтгэлийг аргадаж хайраарай. Нулимстай нүдийг чи бидний очлон ганцхан шүү. Амьдралыг зүрхэнд тэврэн хайраарай. Амьдралыг зүрхэндээ тэврэн хайрлаарай. За, гайхалтай сайхан байна. Сайн байцгаана уу? Сайхан амарч гин үү? Одоо сайхан зингэж гин үү? Сонин сайхан юу байна? За, би өнөөдөр бол одоо хоёр дүүгийнхээ тоглолтон дээр нь ирээд сайхан мэнд хүргээд ер нь бол ингээ баруун тийшээ баруун талын аймагуд руу холдоо явчих юм байна. Тэгээ Дундговьд арай ойрхон байгаа дээрээс давхиад эргээд энэ гоё хөтөлбөрийн бас ингээд жоохон хүмүүдээ ажиллах гээд өнөө орой бас ийм сайхан өдөр та бүхэнтэйгээ ингэж уулзж байгаад баярлаж байна. Тэгээд дараачийн дуугаа бол одоо ямар дуу дуулах асууж байгаа нэг дуу дуулах энэ их гоё том тоглолтын дундуур олон юм яриад яг уу. Надад бол одоо за бүү ээж гэж дуу байж байна. За, хоёулаа хүмүүсийн ээж байж болж байна. Монгол улсын үндэстэн нэг л дуу. А? Бүү ээж. Хоёулаа хүмүүсийн ээж үү? За, хоёулаа хүмүүсийн ээж. Хоёулаа хүмүүсийн. Болгож явсан. Баялаг амсан ээжтэй. Хөтөлж явсан. Баярлалаа. Баярлалаа. Аа, баярлалаа. Энэ хорвоод Гоё байсан. Шок мок гэж. За за. За За за. За, манай эдд ядарч юм гайгүй юу? Гайгүй гайгүй. Аа яа яа. Ямар чи юм болоо. Тийм. Та харин ядарч байна уу? Ямар ядарч гэж. Шилжилтийн насан дээр явж байгаа юм чи. Аа? Шок аха. Зүрх зогсож байна. Тэгээд энэ манай хоёр бас манай продюсер, менежер интерест араар аймар юм хийсэн. Та чи өөрөө ярьсан гэж шүү дээ. Би таныг ингээд өөрөө яриа. Хоёр дүүгээ дэмжье гэсэн гээд. За тий. Ийм хүндлэл одоо энээс илүү хүндлэл гэж хаана байх вэ? Та бүхнийг хүндэтгэн ёсны баярлалаа тоглолтын хамт олон уулзъя. Өчүүхэн гоё тоглолт үзлээ. Баярлалаа. Өө яаж гоё. Аль хэсэг нь гоё санагдав? Ер нь бүгдээрээ л гоё юм шүү дээ. Бүхэлдээ л тий. Өө бүгдээрээ сайхан дуусан. Сайхан мундаг улсууд байна. Мартагдахааргүй сайхан тоглолт. Аль хэсэг нь гоё санагдав? Ер нь бүгдээрээ л гоё байсан. Үзье гэж бодож ирсэн. 12 жилийн өмнөөс шинэ өнгө, уянга, эрч хүчийг үзэгчдэдээ өгсөн. Дуу бүхэн дурсамж, мөр бүрт сэтгэл шингэсэн баярлалаа 12 жилийн хүндэтгэлийн тоглолт тантай хамт дэвэрч дүрэлзэх боллоо. Сөрөлт түмэн өлзий. Баярлалаа. Хүндэтгэн өрье.